Монцам агентлаг мэдээлж байна. Монгол Улсын хэмжээнд 140 гаруй мянган хөгжлийн бэрхшээлтэй иргэн байгаагаас 40 хүртэл хувь нь ямар нэг байдлаар эд эрэгтэн дутуу ажээ. Эдгээр иргэдэд шаардлагатай хиймэл эрэгтнүүд туслах хэрэгслүүдийг төрийн болон хувийн хвшлийн хоёр үйлдвэр хийж өгдөг. За энэ нь төрийн өмчийн сэргэн засалт, сургалт үйлдвэрлэлийн төв, хувийн хвшлийн эрхэм чанар үйлдвэрийн газрууд юм аа. Улсын хэмжээнд жилдээ дээрх хоёр үйлдвэрээр 1500-аас 1700 орчим хиймэл хөл, гар зэрэг тусгай хэрэгцээндээ зориулж протез хийлгдэг байна. Сүүлийн жилүүдэд түүхийн эдийн үн өсөж байгаатай холбогдлон протезийн жишг үнийг шинжлэн тогтоох шаардлага үүснийг үйлдвэрийн удирдлагууд онцолсон. Тодорхойлбол эдгээр үйлдвэрүүд 2012 онд хуулиар тогтоосон зах зээлийн жишг үнийг одоо ч мөрдөж байгаа нь үйлдвэрийг алдагдалт, үйлчлүүлэгчийг үнийн зөрүүний дарамтанд оруулахад хүрээд байгаа ч. Иймээс жишг үнийг зайшгүй шинжлэн тогтоож байж хөгжлийн бэрхшээлтэй иргэд 100% халамжийн мөнгөөр протез худалдан авах боломж бүрдэнэ. Үйлдвэрч алдагдалгүй ажиллана гэвэ. Монгол Улсын ерхий сайд хүрэлцэх өнөөдөр эдгээр протез, ортопедийн үйлдвэрүүдийн үйл ажиллагааг тус тус үзэж, ажилтнуудын санал хүсэлтийг сонсож, холбогдох шийдвэрүүдийг гаргахаар боллоо. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд үйлчлэгээ үзүүлдэг энэ протезийн үйлдвэрүүдээр орлоо. Үйлдвэрийн асуудлуудаар нэг засгийн газрын тодорхой хэмжээний шийдвэр авах хэрэгтэй юм нэгдүгт гэж бодож байна. Хоёрдугаарт нь жишг үнийн асуудлыг нэгэн судалж үзтээ. Өнөөдрийн зах зээлийнх нь үн ханшин тохируулсан шинэ үнийн тарифыг гаргаж мөрдүүлэх зайлшгүй шаардлагатай болсон юм. Тэгвэл энэ протезийн үйлдвэрүүд өөрсдөө ашигтай ажиллаад хөлдөөрөө зогсоод хүмүүсээ цалинжуулаад явах боломж бас байна гэж ингэж алдаж штеп. Үндсэн хоёр асуудал бол энэ хоёр асуудал байна. Тэг анхаарах ёстой гэж ингэж ойлгож байна. Ерхэн сайд бол би дөрвөн хүнийг бол анхаарах ёстой гэж боддог юм ба. Нэгдүгээрт хүүхэд, хоёрдугаарт ахмад настан өгсчүүл, гуравдугаарт нь хөгжлийн бэрхшээлтэй иргэд, дөрөвт нь өрөвдөл болсон эцэг эх. Энэ хүмүүсийг одоо төрөөс бол харж хандах зайлшгүй шаардлагатай. Тэрний нэг нь бол одоо энэ одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудал. Мин ялангуяа одоо энэ одоо протезийн үйлдвэрүүд их асуудал дээр бид нэлээд анхаарахгүй бол үйлдвэрийн техник, технологи одоо үнэхээр өөрчлөгдсөн ба шүү дээ. 80-ад оны юм л явж байна шүү дээ. Сэргэн засалт, сургалт үйлдвэрлэлийн төв, төрийн өмчит протез, ортопедийн үйлдвэрийн хувьд үйл ажиллагаа хэвэн үргэлжилж байна. Техник тоног төхөөрөмжийн шинжилэл хийх шаардлагатай. 1960-ад онд суурилсан зарим төхөөрөмжөөр үйлдвэрлэлийг үргэлжлүүлж байгаа гэв. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас хэрэгжүүлж буй төслийн хүрээнд техникийн шинжилэлтүүд үе шаттай хийгдэх бөгөөд 2020 онд 900 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийхээр төлөвлөжээ.